IMT-CGM системийн сорилуудад хэрхэн оролцох тухай тайлбарлах гэж байна. За сорилт оролцохын тулд нэвтрэх гэсэн төвчөн дээр дарна. За тэгээ энд нь бүртгүүлсэн мэйл хаяг болон нууц үгээ оруулаад нэвтэрч болно. Эсвэл Gmail-ээ эсвэл Facebook ашиглаад нэвтэрсэн ч болно. За энэ удаад Facebook ашиглан нэвтэрч үзүүлье. Энээрээ нэвтрэх юм бол нууц үгээ мартах асуудалгүй амар байдаг. За энд нь Facebook-ийнхаа нэвтрэх нэр болоод нууц үгээ оруулаад нэвтэрч байна. Хүн болгон Facebook-тэй учраас энэ хоёроо бүгд хэлэлцсэн байдаг баг. За ингээ амжилттай нэвтэрсэн бол таны нэр болон бүртгэлийн дугаар гарч ирнэ. За ингэснээр та манай сорил болон хичээл сурталчилгаа татвуулангуудыг ашиглах боломжтой болно. За онлайн сорил гэсэн төвчөн дээр дарвал манай системд байгаа бүх сорилуудын ангиллал нь гарч ирнэ. За жишээлх юм бол Яши мянган бодлого гэсэн англи руу орох юм бол доторх сорилуудын жагсаалт гарч ирж байна. За энд бага анги гэж байна. Дунд анги, ахлах анги, сэтвчилсэн гэх мэтлэн ингээд сорилуудын англи нь харагдана. Сэтвчилсэн сорил руу орж үзэх юм бол тэр англи дотор байгаа сорилуудын жагсаалтаа гарч ирж байна. За функцийн үндсэн гэсэн энэ сорил руу орж үзье. За энэ төвчөнд дээр дарвал сорил нь эхэлнэ. Өмнө нь сорилох зүгтүүд энэ дээр дараад дүнгээ харж болно. Энэ дээр дараад ямар бодлогон дээр алцнаа шалгаж болно. Энэ дээр дараад бүх бодлогын бодолтыг харж болно. За энэний тухай дараад нь дахиад дэлгэрэнгүй тайлбарлах болно. За сорил эхлэх гэсэн төвчөн дээр дарвал энэ хугацаа явж эхэлнэ. Энэ хугацааг дуусгахаас өмнө буюу 21 цаг 14 минут болохоос өмнө энэ бодлогуудаа бодож дуусгах ёстой. За мэдээж бодлогуудаа бол дэвтэр дээр нухацтай анхааралтай бодож хариугаа гаргана. Тэгээ зөв хариултуудаа сонгоод ингээд явах ёстой. За би бол ингээд шууд таагаа авчлаа. За энэ улаанаар дугаарлагдсан хэсгийг нөхөх бодлогууд гэж нэрлэдэг. Өөрөөр хэлэх юм бол энэ үсгүүдийнх нь оронд цифруудыг тааруулж тавьдаг. Одоо жишээлх юм энэ хэсгийн хоорондох зай за 4-гээ тавьчих юм бол энэний оронд 4 байх ёстой гэсэн үг. За энэ мэтлэнгээр за ингээд таачи. За энэ бодлогыг за ингээд таачлаа. За мэдээж хүүхдүүд бол анхааралтай бодох ёстой. За ингээд бодлогуудаа бодод дууссан бол хариулгах гэсэн төвчөн дээр дарна. Хариулт илгээх үү. За таны хариултыг хүлээж авлаа гэсэн энэ бичиг гарч ирэхэд хүртэл нь төр хүлээх шаардлагатай. За ингээд саяны сорилын холбогдолтой мэдээлэл гарч байна. За энэ дээр дарвал сорил нь дахиад эхэлчихнэ. За энэ дээр дарах юм бол саяны сорил дээр хэдэн оноо авсан нь шар өнгөөр дотроод ингээд гараад ирнэ. За энд нь бүртгэлийн дугаараар гарч ирж байгаа. Тэгэхээр таны дүнг өөр хүн мэдэх боломжгүй гэсэн үг. За энэ бол гүйцэтгэлийн 100 оноос 24 оноо авчээ гэсэн үг. За энэ бол Яшин хэмжээт оноотой харьцуулсан харьцаа. За бага дунд ангийнхан бол энийг ашиглах шаардлагагүй. За алдаа шалгах гэсэн төвчөн дээр дарвал саяны сорилын бодлогууд дээр ямар дээр нь алдсан, ямар дээр нь зөв байсныг ингээ харж болно. Энэ бол жишээлх юм бол ногоон байх юм бол зөв бодсон байна гэсэн үг. Энэ бас зөв байна. Энэ харин буруу байна. Энэ бас буруу байна гэх мэтлэнгээр улаан өнгөтэйгүүд нь бурууг, ногоон өнгөтэйгүүд нь зөвийг илэрхийлнэ. За энэ бодлогын хариултыг сонгохоо мартсан байна. За тэгээ алдсан болгонуудаа өөртөө бодож үзэх хэрэгтэй. Дахиад эднэрийн аль хариулт нь зөв байсан бэ гэдгийг нь дэвтэр дээрээ дахиж алдаагаа шалгахыг хичээх хэрэгтэй. За тэгээд хамгийн сүүлд нь бодолт гэсэн төвчнөөр дарах хэрэгтэй. За энэ төвчнөөр дарвал бүх бодлогынх нь зөв бодолтууд нь гарч ирдэг. Энийг ингэж бодох хэрэгтэй байсан байна. Энийг ингэж бодоод иймээр гарч явах юм байна. Энэ бодлого нь ингэж бодоод иймээр гарах хэрэгтэй байсан байна гэх мэтлэнгээр бүх бодлогоодын бодолтод дэлгэрэнгээр бодоод тайлбарлаад гаргаад өгчдөг. Ер нь бол бодлогын бодолтыг уншиж ойлгоно гэдэг бол сургалтын маш сайн аргуудын нэг байдаг.
бодлогын бодолтыг уншиж ойлгох. За энэ мэтлэнгээр манай систем дээр байгаа 500 орчим сорилыг хүссэн үедээ ашиглах боломжийг өөртөө бүрдүүлээрэй. Шалгалт өгөх нь шалгалтанд бэлтгэх хамгийн сайн арга гэсэн үг гэдэг. За одоо нэмэлт хэдэн зүйлийг тайлбарлая. За жишээлх юм бол яшээ 1000 болор орлоо гэж бодоход энд хугацаа тавигдсан байгаа. Хугацаа тавигдсан байх юм бол яг тухайн өдрийн энэ цагт нь энэ сорил эхэлнэ гэсэн үг. Тэрнээс өмнө болон дараад нь ашиглах боломжгүй. Харин дээдлэлт нь бол энэ хугацаагүй байна. Энийг бол хүссэн үедээ ашиглаж болно гэсэн үг. Хүссэн үедээ сурагч дараад хийж болно. За түүнээс гадна сорил эхлэх гэсэн төвчин ногоон өнгөтэй, саарл өнгөтэй байна. За ногоон өнгөтэйг нь бол нэвтэрсэн хэрэглэгчд бүгдөө ашиглаж болно. Нэвтэрч орсон л бол ашиглах боломжтой. Харин саарл өнгөтэйгүүд нь төлбөртэй сорил буюу манай системийн S эрхийг авсан сурагчид тэгээ сорилуудад оролцох боломжтой байдаг. За жишээлх юм бол энэ сорил яг энэ өдрөө эхэлнэ. Тэгтээ S эрхтэй сурагчид ашиглах юм байна. За энэ сорилд бол хүссэн үедээ хүссэн хэн болгон оролцож болно гэсэн үг. За утсан дээр бол шууд ингэж гарч ирдэг. За энэ яг адилхан учраас энийг орхиё. За тэгээд дунд ангийн 6 дугаар анги руу ороход жишээлбэл бүгд хугацаагүй байна. Өөрөөр хэлбэл хүссэн үедээ ашиглаж болно гэсэн үг. За энэ бол төлбөргүй байгаа юм байна. Энэ төлбөргүй байгаа юм байна. За эдгээр нь бол үе үе солигдоод явдаг учраас манай пэйж дээр мэдээллүүд нь орно. За 7 дугаар ангийн 8 дугаар сорил гэхэд шууд ингэж эхэлчихнэ. За өмнөхий адилаар тэгээд эднэрийгээ бодоод явдаг байна. За дахин хэлэхэд шалгалт өгөх гэдэг бол шалгалтанд бэлддэг хамгийн сайн аргуудын нэг байдаг. За дээрэс нь бодолт тайлбартай байдаг учраас бодолтыг уншиж ойлгоно гэдэг бол бас л сургалтын тэргүүлэх аргуудын нэг байдаг. Анхаарал тавьсан явдалд баярлалаа.